Тэг өнөөдөр яг ингээд Монголын ард түмнийг одоо сүүлийн 10 гаруй жил энэ төр засгийн нийт төсвийг авч явж байгаа таван толгой асуудлыг ярих гэхээр засгийн газар нь ингээ бүрэн бүрэлдэхүүнээр дэрхэ босоо гарчлаа. 5 минутын өмнө. Засгийн газар нь ерөөсөө сонсохгүй. Ер нь ингээд энэ ухаан удаг дээр юм ажиглагдаад байгаа. Таван толгой асуудал ярина гэхээр эрц хүрдгүү, таван толгой асуудал ярина гэхээр ямар нэг үл үзэгдэх гар гэдэг шиг юм зохицуулт явдаг. Ийм асуудлууд бол ер нь зөндөө гарч байгаа. Тэгээ би нэг хоёр үндсэн асуудлыг хэлэх гээд байгаа. Нэгдүгээр, энэ байгалийн баялаг гэдэг юм чинь хэн нэгэн хүний өмч ерөөсөө биш ээ. Нутагт нь очиод уул хангайгийн ухаад талыг там болгочоод өөрсдөд нь юу ч оногдохгүй байгаад энэ орон нутгийн иргэд чинь бухимдалтай байгаад байгаа. Сая сая тооноор нь хилээр зөөж гаргачаад амьдралхууд нь нөлөөлөхгүй болохоор ард түмэн энд ч ууртай байгаамаа. Тэгэхээр бид нар ер нь ганцхан энэ таван толгойн энэ орд газар гэлтгүй. Энэ Монголын баялагийг яаж иргэдэд тэгш хүртээмжтэй байх уу гэдгийг ярих цаг болцсон юм. Ярихын тулд бид нар эхнээс нь үзэх хэрэгтэй болчиход байгаа юм. Яаж энэ таван толгой гэдэг том орд дамжиж энэ олон хүний гар дамжив, дунд нь хин хин гэдэг төрийн өндөр албан тушаалтан оролцов, хин хин хувьдаа хэдэн сая долларын ашиг хийв гэдгийг бид нар үзэх болчиход байгаа маа. Дуудаж ирээд асуугаад улсын хурал хууль тогтоох дээд байгууллага муу юм бол тэр хийхээ хүрээнд асуух хэрэгтэй болчиход. Тэгээ зарим нөхдүүдэд сануулж хэлмээр байгаамаа. Хэн нэгэн нүүрсний хулгайчийг баяжуулах гэж Манлайбаатар дамдын сүрэн гамингийн шоронд босоогоор өөхөөгүй юм шүү. Хэн нэгэн авилгачин төшөмлийн халаасанд мөнгө цутгах гэж Өвөр хангай аймгийн Төвөрг сумын харьяат Лувсан цэрэнгийн Аюуш гэдэг залуу 21 наснда Жанчгүйгийн даваанд 12 буудуулж нас бараагүй. Хэн нэгэн төр дамсан олигарх компанийг баяжуулах гэж манай нуулуурхаан сайд Дамдин ямын төрсөн нутаг Увс аймгийн өндөр өмнө говь сумын Бигзийн Гиван гэдэг залуу 1948 онд байтаг богдод алуулаагүй маа. Эн чинь Монголын ард түмний үеийн үед эх орончдын цусаа урсгаж ирсэн эх орон энд хадгалагдж байгаа баялагийг өнөөдөр энэ эх орныхоо эзэдд нь яаж хүртээмжтэй байх уу гэдэг асуудал ярьж байгаа юм. Цаашилбал энд ерөөсөө хувийн хвшлийг төрд нийгэмчлэх, дулааж авах ийм асуудал огт яригдаагүй, яригдах ч ёсгүй. Улсын хурал ийм их ёсгүй. Тэгэхдээ бид энэ асуудлыг одоо ярьж эцэслж хувийн хвшилтэйч халгаагүй. Гадаадын хөрөнгө оруулалтаач ойлгомжтой. Бодлогоо цаашид тодорхойлохын тулд одоо ярьж эцэслж нэг тийш нь гаргаж явах зайлшгүй шаардлагатай болчиход байгаа юм. Хизээж дуустгүй нэг юм хэрүүлттэй. Сүүл 10 гаруй жил ярьлаа. Энийг нэг эцэслэе л да. Улсын их хурл хууль тогтоох дээд байгууллага юм бол ард түмний төлөөлөг шууд хэрэгжиж байгаа байгууллага юм бол энийг нэг эцэслээд одоо шийдвэрээ гаргацгаамаар байна. За үүнээс цааш Монголын баялагийг ашиглахдаа энэ алдааг давтахгүй. Дундаас нь хэн нэгэн авилгачин, хэн нэгэн олигарх ингэж завшихгүй. Энэ баялаг ард түмэнд ингэж очино. Арга зам нь энэ юм. Яагаад гэвэл бид нар урдын алдаандаа дүгнэлт хийсэн юм а гэж хэлэхийн тулд бид нар энэ асуудлаар сонсгол хийх хэрэгтэй болчихж байгаа. Яагаад сонсгол хийх гээд байгаа юм бэ гэж асуу. Өмнө нь нүүрсний сонсгол гэж хийж ирсэн. Энэ сонсголын үр дүн одоо хүртэл үргэлжлээд олон нийтэд олон асуудал ил тод болгоо явж байгаа. Тийм учраас энэ асуудлаар хэнийхэн зөв, хэнийх нь бурууг дэнсэлье.